Тэгэл хэлэв хичээлдээ татаа мөрөө. За багш нь өнөөдөр хичээлдээ 7-р ангийн сургуультай холбоотой зургийн давхар гэдэг зүйлийг хэлсэн. За хичээлдээ тэгсэн болохоор за сурталчилсан зорилт гэхэд хэлсэн дээ. Зургийн програм, пейнт нэтийн ажлын хуудас, зургийн хэмжээ болон давхар зэрэг нийтлэг командыг ашиглан сонгосон сэдвээр зураг зохиомжлон боловсруулах нэ өнөөдөр хичээлээ. За энэ хүү сурталчилсан зорилтын хүрээнд зургийн давхар гэдэг чиг байгаа. За тэгэхээр бид нар зураг боловсруулах ямар програм гэх вэ? За энэ програм байна тийм ээ. Бидний 6-р ангитай үзчихсэн пейнт програм. За энэ програм болохоор одоо бидний 7-р ангитай үзсэн нэг програм байгаа. За тэгэхээр хэвлэл энэ програм хоёр программынхаа ялгааг нь харьцуулаад үзье. За пейнт програмын үндсэн ажлын хэлбэр хандчихин. За энэ дээр болохоор файл хөөвэй гэсэн зүйлүүд байна. За тэгээд бидний хэрэгжүүлдэг shapes, movie сонголт. За tools гэсэн хэрэгсэл байна. За тэгвэл paint net програм дээр за нэгдүгээр зүйлүүд нь нэмэгдсэн байна тийм ээ. За уруулсан бүгд file, edit, image, layers хэрэгслэн дээр мэдсэнүүд нэмэгдсэн байна. За tools гэсэн хэрэгслийн шигсэл автомат тодорхой хураангуйч гэсэн байна. За өнгөний сонголт байна. Background буюу одоо бидний өнөөдөр хичээлээр үзэх гэж байгаа давхарга гэсэн зүйл шинээр нэгдсэн байна. За тэгээд энэ болохоор history буюу хийсэн үйлдэлүүдийн чагсалт дунд хийсэн үйлдэлүүд нь автомат хадгалагдаад байна гэсэн. Тэгэхээр бид нар энэ paint net програмыг ашиглаад одоо энэ хүү зургийг одоо зурхаж үзүүлэх гэж байгаа. За өнөөдөр хичээлээр энэ хүү зургийг зурнаа. За энэ хүү зургийг зурхын тулд хэрэгтэй paint програм дээр байсан болоо тийм ээ. Нар башин модны башлыг paint програмын тусламжтай үржих болох уу? Өөр байдлаар сэлж болох уу гэсэн. За тэгвэл энэ дээр бол харилцаа мэт болох уу? Тийм ээ. Бидээс paint нэг програм болохоор илүү их давуу талтай болсон байгаа. За paint програмын зургийг төрөл бүрээр засварлах, өөрчлөх, зурх боломжтой өргөн хэрэглэгдэх програм гэдэг нэг юм аа. За энэ програмыг судалснаар цаашид мэрэгшлийн Photoshop програмыг ашиглахад илүү хялбар болох нь. За энэ paint net програмын маань болохоор үндсэн ажлын бүлэгц буюу бомцлог интернетээс татан авах хөрөнгө харагдсан байна. За тэгэхээр энэ дэр paint net програм дэр болохоор мэдээлэл технологийн комитет бид нар энэ програм маань олон суудсан шууд ажиллахад хөрөнгө боломжтой байдаг л одоо бид нар гэрээсээ холбогдож байгаа учраас тусын төдийлөн энэ хүү програм дээр хэрэгжүүлж одоо суудтаа байгаа. Тэгм учраас бид гэр бүлийнхээ хамтраад багштайгаа хамтраад энэ хүү холбоосоор дараад нэвтрээд хандлага хийгээд татах хэрэгтэй. За татахтаа Python-ийн free download 42 гэсэн энэ үйлдэл татах нэ. Өвлийн компьютер хөгжүүлсэн тохиолдолд. За тэгвэл paint net програмын энэ дээр нэмэлт нэг зүйл үүдээ яг нэг ингээд энэ програмыг ажиллуулад татаад суулгах гэхээр бас тодорхой хэмжээний хугацаа шаардлагатай байгаа учраас бас хугацаанд баримтддаг суулгаж хэлэн суудсан програм дээр өнөөдөр хичээлээ үргэлжлүүлэхэд бас шууд тийм уртаа хойлсороо. За тэгээд энэ програмтайгаа үндсэн дэлгэцтэйгээ танилцуулъя. За хамгийн ихээр яг хэр юм файлс руу ороод new шинээр одоо ажиллах болсон гэж юмсэг. За шинэ хэрэгсэл нэгтэй. За өргөн өндрийн хэмжээг тохиолж өгнө. За өргөн өндрийн хэмжээг тохиолж өгнө. За мөн ресурсын үе цэгийн хэтэршлийг тохиолж өгнө. За хэрэглэгчтэй бас өргөн өндрийн хэмжээг хийсэн бүтээлийн хэм одоо хэрэглэгчлэр харуулах юм бол бас юм хэмжээг сонгож өгсөн байгаа. За тэгэхээр өргөн өндөр дээр одоо шинээр ажиллах болсон чинь 800 харьцан 600 гэж одоо харьцагцсан хүн тодорхой тохиргоо хийх юм байна. За пиксел сайз талбарт ч гэсэн юм байна. Хэмжээгээ тохирч өгөн. Пэйд цаг талбарт ч гэсэн бас өргөн өндрийн хэмжээ тохирч өгнө. За төлс хэрэгслүүдийг тайлбарласан юм тэмдэгнүүд байна. За энэ дээр rectangle select, move select, ellipse select, за paint bucket, paint brush, за eraser, за text, за line, curve гэдэг одоо үсэн гэдэг нь
дөрөв өдөр байна тийм ээ. За энэ болохоор ships асад хэрэгслүүд байна. За бидний одоо түгээмэл хэрэглэгдэх өнөөдрийн хичээлдээ түгээмэл хэрэглэгдэх снуудыг тайлбарлая. За тэгэхээр хамгийн түрүүнд хэвтэн жишээ. За энэ болохоор идэвхтэй тэгш үзэх нэ. За ellipse хэрэглэгдэхтэй гэдэг нь болохоор идэвхтэй тойр үзэх юм. За find pocket гэдэг нь болохоор дүү гэж бодох. За find brush гэдэг нь болохоор топ өнгөөр бодох. За pencil бол харандаа. За text бичиг бичих тийм ээ. За shapes гэдэг нь болохоор geometry дүрс оруулах. За eraser гэдэг нь болохоор зурсан зургийг одоо оруулах. За гэрдийн гэвс өнөөдөр хичээлдээ хийсэн гэдэг ашигладаг. За энэ бол дуусгал зурхад ашигладаг байна. За зүүн гэхээр одоо хийсэн зүйлээ хэмжээг топ томруулж багасгаж харах боломжтой байна. За тэгэхээр өнөөдрийн хичээл дээр үзэх зургийн давхарга гэж юу юм бэ гэж. За зургийн давхарга гэдэг нь болохоор нэг хэд хэдэн зургатай зэрэг хийчих болох юм. За өөрөөр хэлэх юм бол олон зүйлийг дээр дээрээс нь давхарлан тавих үүссэн давхарга юм л гэсэн тийм зургийн давхарга гэж нэрлэдэг юм. За ингээд энд давхарга үүсэх процесс нь харагдчихээн. За хамгийн нэг нь болохоор эд мөлийр дээрцсэн эд мөлийр гэдэг нь гарах юм. За тэгэхээр чиний давхарга үсгэсэн энэ дахиад харагдсан байна. За layer 2 гэдэг нь тэмдэглэгдсэн байна. За энэ дөр гарнаас эвтер үсгэсэн учраас дараа нэрийн солих боломжтой. За нэр солих томд одоо нэр үсгэсчээр солих нэ. За нэрийн үсгэх хэрэгтэй. За давхтаа бүх юм шиг нэрлэх юм шиг. За энэ давхтаа нэмэлт хийх зүйлүүдийг хэлэхэд add new layer гэхээр болохоор давхарга нэмэх. За delete layer гэхээр давхарга устгах. За duplicate layer гэхээр давхаргыг хувлах. За mesh layer down гэдэг нь давхаргыг нэмэх. За тэгээд энэ доор хөвдүүдийг сүрчт манд зөөлцлөө нэмэлт одоо зураг зураг хавсч хэрэглэх юм хэрэглэх юм. За тэгээд зур сүрчтээ нэмэлтээр сүрч. За бид өнөөдрийн хичээл дээр бид өнөөдрийн хичээлээр за бүхтэн жил select за энэ дулаанаар тэмдэглэгдсэн үсэндээ энэ хэрэгслүүдийг түгэн ашиглав. За тэгэхээр одоо чиний бүхтэн жил select за дүүр гэж бодог цаа гэрдэн балрал за shapes гэсэн энэ үсдийн зөв дулаанаар тэмдэглэгдсэн гэсэн үг нь болохоор зураг зурхад бол нэлээд ашиглагдана гэж ойлгож байна. За одоо хамгийн ихэд нэгдүгээрт яг хөө тэнгэр мөрөстэй давхарга үүсгэх хэрэгтэй. За тэр үүссэн давхарга өчвчүүлээд colors гэсэн тэнгэрийн өнгийг сонгоод гэрдээ гэсэн хэрэгсэлийг авч дугнаар чирц зураад enter дэвш тарна гэж. За нэгдүгээр болох нь бол тэнгэр мөрөстэй давхарга үүсгэх нь. За хоёрдугаар болох нь болохоор цэвлэг мөрөстэй давхарга үүсгэх нь. За гуравдугаар болох нь болохоор яг хөө тэнгэр давхаргын харуулгатай зүлэг давхаргын цагаан хэсгийг бүтэн жишээ сэрэг хэрэглэрийг сонгоод төвчүүлээд гарнаас дэлгэц авч тараад тусдам. За тэгээ эндээс үндсэндээ усны үрцэн дээр ийм уурсгалтын байдалтай одоо ингэж харагдах нь. За ингэж харагдсны дараа бид нар байшин мод хэмшлэнгээр нар байшин мод зам гэсэн мод бут гэсэн одоо ийм хэрэгдэг үүсгэж хадгалах хэрэгтэй байна. За хадгалах зам бол ерөнхийдөө өнөөдөр ичлэхээр энэ зургийг зорно. За хадгалах зам нь болохоор за хамгийн их болохоор энэ зураг маань өөрөө бол PTN гэсэн үгтэй байгаа. За харин ихтгсэн хэлбэрээр хадгалах зам бол JPG гэсэн үгтэй хадгалдаг. За ихтгсэн хэлбэрээр боёо одоо давхарга үсгсэн хэлбэрээр хадгалахад энэ JPG үүсгэх юм нэлээ багтаамж эзэлдэг байгаа. Тэгээд энэ зургаар хийхээ энэ дараа нь ч юм уу тиймээ сайжруулдаг зургийг гүн боломжтой байгаа. Наад давхаргыг нэгтгэн зург хэлбэр JPG үүсгэхдээ хадгалах нь. За ингээд үндсэн бэкграунд хэсгээр одоо зүгээр хүмүүстэй. За тэгэхийн тулд хэсэгт бэкграунд гэсэн layers гэсэн нэрсэн дотор байгаа add new layer гэсэн дээрээ давж өгнө. За тэгээд хамгийн эхлээд юмд layer үүсгэхгүй гэхээр тэнгэр гэсэн дээр үүсгэе. Тэнгэр. За тэнгэр гэсэн дээр үүсгэн. За тэнгэр гэсэн дээр үүсгээд гардэн цонхтыг сонгоод цэнхэр өнгөө сонгоод дээрээс нь доош нь чирэг маягаар аян басалттай. За ингээ интер товчтойж баталгаажуулнаа. За дараагийн тохиолдолд сүлэг гэсэн лэрийг
төвчлөх ёстой. За зөвлөг. За зөвлөг гэсэн дээр төвчлөд мөн гардын сонголтноос хийх сонгоц хийрээ байгаа тийм учраас ногоон өнгө сонгоод за ингээ доороос нь дээш нь ширхэгтэй. За тэгэхээр энэ тэнгэр гэсэн хэсгийн дээдлийн цэнхэр өнгийг харагдуулахын тулд яах вэ гэхээр бүгдээрээ эртэнч жилсэлэг гэсэн өргөдөөрөө сонгоод дээд хэсгийн цагаан хэсгийг үндсэндээ яах ёстой гэхээр өтгөж чад гарнаас бэлэг тавьталж устгав. За тэгэхээр ингээ тэнгэр гэсэн цинкэр тэнгэрийн маань цинкэр гэсэн харагдаж байна гэсэн. За дараагийн тохиолдолд ямар л үйлсгүүдээр нар гэсэн дээр байгаа. За нар гэсэн дээр үйлсгүүдээр за тэгэхээр бүгдээр өнгөө сонгоод элипс өлсөрөө сонгоод за мара тэр бүтэн за зурлаа дүүрж бодлаа. За мар маань ингэ боловсуу. За дараагийн тохиолдолд бүгдээр баашин гэсэн дээр зөвлөх ёстой. За тхийн тулд за тхийн тулд син хэллүүрээсээ эхтэн жил хэллүүрээс сонголоо. За баашин гэхэд үндсэн ээжэн. За тэгээ энэ дээр хаалга хийлээ. За хаалга хийгээд дүүрж боднаа. За одоо дараа нь болохоор цонхоо хийнэ. Хүүхэд маань таагүй өөрсдөө цохомжиж зураарай. Ямар баталтай зурх юм бол нэгтдээ яваа шүү хүүхэд. За тэгээд цонхоо хийнэ. Чаа цонхоо хийхээ. За онлайн гэсэн хэрэгслийг ашиглаж хэрэг ашиглаж байна. Цонхныхоо голынхан гэж ашуу. За одоо мөн лайн гэсэн хэрэгслийг ашиглаад дээврийг хийсэн. Замд хүн зөвхөн нэг өнгийг багнаад авчлаа шүү. Та бүгд өөрсдөө машинга ямар өнгөөр нь дээврээ ямар өнгөөр нь өөрсдөө сонгож зурх боломжтой. За дээврээ одоо ч өгсөн байгаа. За дээрээ бүтлээ. За одоо дараа нь болохоор яндан. Яндан гэсэн хэрэгтэн жил өнгөөр сонгоё. Дөрвөгч бүтгэрсэн сонгоё. Чанга юмдан мөн очлоо гэсэн. За одоо дараагийнх нь энэ болохоор зам гэсэн хэрэг байна. За за зам гэсэн хэрэглэрээ сонгохын тулд өнгөө сонгоно. За эхтэн жил хэрэглэрээ сонголоо. За энэ эхтэн жил за энэ голын хэсэг нь бол боллоогдож боллоогнаа. Зам гэж харагдуулахын тулд тийм ээ. За нэг юм багсаа сонгоод удна. За дараагийн дээр маань явах хэрэг мод бот гэсэн хэрэг байна. Мод бот. За мод бот гэсэн хэрэг сонгох юм. Хамгийн доор байгаа шипсийн хамгийн доор байгаа перформ шип гэсэн таарна. За тэгээ энэ дээр за ингэж чи за тэгээ нөгөө сонгоод надад юм шиг гэсэн. За мод бот энэ сонгоод хэрэгсээрээ сонгоно. За мод бот гэдэг нь бүтээн зурж үгүй. За тэгэхээр бичлэгтэй байж
За ингээд нэг бот. За бидний өнөөдрийн хичээл дээр ерөөсөө ийм л зургийг боловсруулж тус хста. За тэр энэ дээр 6 леертэй ажилласан байна. За тэнгэр зүйлэг, нар, баашин, зам, ноотбук гэсэн 6 леертэй ажилласан байна. За хийсэн бүтээлээ хадгалахын тулд файл зэрэг ороод сервис бүтээлд дарна. За энэ дэс энэ зураг маань нөгөө PPM буюу зургийг дараа нь одоо засварлах бодлоор хадгалнаа. За тэгээд PPM хувцгатай хадгалах нь болохоор хэмжээ нэр бага гэдэг гарам юм засварлах бас боломжтой. Хэмжээ нэр бага гэдэг нь файл PPM бол үүсэн файл үүсгэл байгаа. За энэ дээр баашин давхарга ятгалчээ давхарга. За давхарга гэдэг десктоптын замын зөвшөөрлөө авсан. За энэ нь болохоор замын гэдэг нь хэлсэн сэтгэл зүйн юм байна. За энэ дээр өнөөдөр хичээл тийм ээ. За энэ зүгүүдийг хийхээ хэрэг цагтаа аваад. За төвчсөн зүгээр нэг юм хийсэн юм. За давхцар энэ дээр нэмэлт хийх зүйлээ давхцар нэгтгэн. Зураг хэлбэр жиг бичиг бас хадгалж олон. За жиг бичиг бүтэл үүсгэсэн. Хэмжээ их байдаг. За харин PDM бүтэл бол хэмжээ бага байдаг. Тэгтийн гэдэг нь болохоор одоо зүгээр ихтэй байдлаа. Хөөх гэж байна. Тэгээд энэ дэр өөрсдийн сүмлэрээ, өөрсдийн бүмдэрээ тэгж програмаас олж чадчих юм уу? Файл нэг чадчих юм уу? Тэ давхартайгаа хэрэгжүүлж чинь өгч нэр өгч тэмээ нэмж устгах чадчих юм уу? Цогтой. Мати зэрэг таштайгаа холбоотой ажиллагаа. За тэгэрийн даалгавар жилийн дөрөв өдрөөс эхэлж хөдөлж хөдөлж зүгээрээ. За тэг хичээл хэрэгтэй орцсон баярлалаа.